Undefeated холбооны дэд оргил тулаан бэлгэр бэлэн боллоо. Дэд оргил тулааны хөх болонгаас Заг цөрнгийн Балжин юм. Монголын үндэсний их сургуулийн тамирчин. Энэ жил 25 настай. Биеийн өндөр 153 см, биеийн жин 56.7 кг. Тулааны суур Декондо гэсэн. Түүний өрсөлдөгчөөр Улаанболонгаас Батбаярын Намсраа One Team клубын тамирчин. Энэ жил 21 настай. Биеийн өндөр 167 см. Биеийн жин 56.7 кг гэсэн байна. Түүний тулааны суур холимог тулаан суурьтай. Сүүлийн үед тамирчид маань одоо холимог тулаан гэсэн суурьтай маш их эхэлдэг болсон байгаа. Одоо Намсрагийн хувьд бол энэ холимог тулаан гэсэн суурьтай тамирчин байна. One Team клуб дээр одоо Ганбаатар багшийн боксинг олон сүнжийн мастер Ганбаатарын багшийн удирдлагад ороод бэлтгэл сургалтаа базаад тамирчин байна. Балжин хэмээх үед бол декондо суртаа тамирчин маш элдвтэй биеийн одоо жиндээ бол маш намхан тамирчин дээ орно. Намхан боловч гэсэн маш өндөр техниктэй, хөлийн техник сайтай тамирчин. За намсраагаас л ялжилт хүн цохилтууд нь хэсээр өрсөлдөгч бол бүтэн гонд шахаж явж байна. За мурдгарын цохил амжилттай болсон. За бүр гидан шиг унгаагаад авлаа. Өвдөг явсан. Дахин нэг өвдөг. Шин залуу тулаанчд маань одоо маш гал гарсан. Нэгнээсээ одоо айх эмээх зүйл байхгүй. Өөрийн одоо яг хүссэн зүйлээ хийж бас тулч чадчихлаа байна л да. Тэгэхээр энэ холимог тулаан гэдэг спорт маань Монгол төдийгөө дэлхийн төдийгөө Монголд одоо ямар өндөр хурцтай хөгжиж байгаа гэдэг нэг жишээ илэрлэл юм уу да. За намсрагийн ээлж нэг хүн цөхөлтөл. Балжинмиг бол нэлээд сулруулад авсан сайн гурван хажуу цөхөлт. За дахин гарын хүчтэй тавталханууд. За өөрө толгойд ашиглаж байгаад хилэлдэ та санаа давлаа. Намсраа бол одоо бүтэн илэрхэж байна л таа. Өөрийн. За шүүх зогсоосноор тоглолтын 1-р үед Намсраа өрсөлдөгчөө ТК буюу техникийн хэл тавгаар ялж чадлаа. Тэмээ үзэгчтэй Undefeated холбооны дэд оргил тулаанд гарч тулцсан. Улаанболонгаас гарч тулцсан Батбаярын Намсраа One Team клубын тамирчин ялт байгуулж чадлаа.